байна. Ёсортой та үнцүүд яаж хамаардаг ямар уялдаа холбоотой юм бэ гэдэг асуудал байна. Тэгээд бид ер нь Монгол хүмүүст ямар үнцүүдийг хөвлөвлөх юм бэ? Тэгээд үнийг зөвлөс чадамж буюу компетенцийн компетенцтай шаардлагатай. Тэгэхээр энэ хэстэ гэдэг хүний хэлсэн үг байна л да. Үнэт зүйл бол хувийн болон нийгмийн амьдрал бүхий л салбар шийдвэр гаргахтаа баримтлагддаг ихтгэл үнэмс тулгуурсан хүнийг чиглүүлдэг зарчим юм аа гэж. Тэгэхээр эндээс аваад үцхээр батхаар юу гэж харагч байна вэ гэхээр хүн бол юу яадаг юм байна л да. Өдөр тутам шийдвэр гаргадаг юм байна. Хувийн амьдралдаа шийдвэр гаргадаг, нийгмийн амьдралдаа шийдвэр гаргадаг. Тэгэхээр тэр шийдвэр гаргахтаа ямар шийдвэр гарах уу гэдэг асуудал байна. Тэгэхээр бидний энэ шийдвэр гаргахтаа баримтлагддаг юу бол ерөөсөө нийгэм бид нар амьдрахтаа бусдын дунд оршин тогтнохтой зөв байх талаас нь чиглүүлдэг энэ үнэ зүйлийг хэлээд байгаа юм аа. Жишээлбэл үнэн шударга байх юм уу, хүнд итгэл, шударгасан хариуцлага гэх мэт. Хэрвээ шударгах яс шударга зан гэсэн энэ зүйлийг хүн өвлөд авчих юм бол жишээлбэл манай нийгэм байж байгаа энэ авилга өхөө авах уу гэдэг асуудал байхгүй л байхгүй юу? Тэгэхээр үнийт зүйл гэж юу вэ гэхээр бидний зан үйлдлийг үдэж байдаг тийм сэтгэл зүрхэнд шингэсэн итгэл үнэмшил байгаа. Үнийт зүйл бол буруу зүйл гэж байхгүй. Дандаа сайн зүйлрэм чиглүүлдэг юм үнэ зүйлүүдийг авч үзэж байгаа наа. Энэ сайн руу тэмүүлэх чиглүүлээд тэгээд өөрийнхөө сайхан зөв авч явахт нь чиглүүлдэг ийм үнэ зүйлийг бид нар ёс суртахууны үнэ зүйл гэж байгаа. Тэгэхээр ёс суртахууны үнэ зүйл бол бидний үнэ зүйлийн хамгийн чухалчилж ирэхмэлх ёстой үнэ зүйл. Үнэ зүйл бол яг үхэхэд нийгмийн оюун санааны нэгдмэл байдлыг бас хангаж байдаг. Манай нийгэм бол бас их нэгдмэл байдал жоохон дутагдталтай байноудыг шалгадаг байдаг шүү дээ. Хөгжиж байгаа орнуудад биш хөгжилтэй орнуудад ч бас энэ үнэ зүйлийн боловсролын хэрэгцээ нэлээд гарч ирж байна л да. Ягаад гэвэл нөгөө дэлхийн шилжилт хөдөлгөөн дөрвөлтийн нөлөөгөөр янз бүрийн хүмүүс, янз бүрийн соёл иргэншилтэй хүмүүс нэг зэрэгцэн оршиж байгаа учраас бас янз янзын асуудал гараад ерөөсөө үнэт зүйлийг бол нийт хүмүүст нь аль ч улсаар нь эзэмшүүлэх шаардлагатай тэр нь ачааллахтай мөн гэсэн үг санаа явж байна л да. Бидний уламжлалт боловсралтыг үнэт зүйлийн боловсралтаас юугаар ялгаатай байна гэдэг асуудлыг авч үзье. Тэгэхээр бид нар уламжлалт боловсралтаа академик талынх нь болж анхаарат сэтгэл зүрх нь шингэсэн тэр хүний дотоод ертөнцийн баг анхаарал байгаад ирсэн юм шиг байна. Тийм учраас одоо янз бүрийн сөрөг урд тахнуудаа хашаад байнуудаа гэж харагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нар академик талаа бууруулахгүй л дээ. Ягаад гэвэл бид нар цөөхөн хүн амтай бүх хүмүүс бол академик талаа тултал нь хөгжүүлэх шаардлагатай явж ирсэн туршлагаараа тэгээд хүн болох талаас зөв хүн баг талаас л анхаарах шаардлагатай гэдэг нь харагдаад байгаа юм. За, ёс суртахуун үнэ зүйл хоёр хоорондоо ямар холбоотой юм бэ? Ямар ялгаатай юм бэ гэдэг асуудал гараад байгаа. Тэгэхээр энэ бол хоёулаа нийгмийн сайн сайхан байдал хүмүүс хоорондын энэ хүнд итгэлтэй дээлдэг анхаарал халамжтай зэрэгцэн орших үнэ зүйл болдог. Ихдээ хоорондоо жоох ялгаатай. Тэгэхээр энэ зураг дээр харагдаж байгаагаар болохоор үнэ зүйл гэдэг бол хүний сэтгэл зүрхнээс орсон. Итгэл үнэмшил болсон дотоод ертөнцийн асуудал. Энэ дэр хүнд эзэмшүүлдэг ийм ялгаатай. Тэгвэл энэ хоёр бол хоёулаа нийлжээч сайн хүн болох, итгэх оролцоотой хүн болох, зөв хүн болохтд бол нөлөөлдөг байх нэ. Улс орнууд ер нь хүүхдэд ямар үн зүйлсийг өгүүлж байна вэ гэдэг ингээд зарим улс орны ингээд сургалтын хөтөлбөрөөс авч үзсэн байж байгаа.
нэг 10 орны. Тэгэхэд энэ хамгийн их давхцалтай сургалтын хөтөлбөрт нь суусан үнэт зүйл бол хүнд итгэл, хариуцлага, хүний мөс, олон талт байдлыг хүлээн зөвшөөрөх, тэгээд зүтгэл чармайлт гэсэн ийм үнэт зүйлүүд бол их олон давтамжтай гарширж байгаа. Тэгэхээр бид нэр хүүхдэд ямар үнэт зүйл өгөх вэ гэдэг асуудал гарч ирнэ. За энэ нэг 9 үнэт зүйлийг бол энэ олон улсын судалгаа болон манай нийгмийн байдлаас харж үзээд хүүхдүүдэд эзэмшүүлэл зүйтэй юм өгсөн юм санал оруулж байгаа. Нэгдүгээр нь хүндэтгэл. За энэ бол ер нь хүн болгонд хэрэгтэй. Хамтдаа юу нэртэй зохицсан амьдрахт бол хамгийн чухал хүн үндсэл юм аа гэж үзэж байна. Хоёрдугаар нь хүлээцтэй байдал. Тэсвэр төвчөртэй байх. За энэ чинь болохоор ардчилсан нийгэмд бол янз янзын үзэл бодол давм гарч ирдэг учраас нэг бие биеийнхээ үзэл бодлыг хүлээцтэй харчиж, хүлээцтэй сонсчиж, шийдвэр гаргахтаа шийдвэр гаргадаг шаардлагатай юм гэсэн юм санаа байгаа юм. Энэ хүлээцтэй байдал бол байдал гэдэг бол ардчилсан нийгмийн нэг зарчим гэж үзэж байгаа шүү дээ. За зүтгэл чармайлт бол энэ бол мэдээж хүн зүтгэл чармайлт гаргаж яаж л амжилтанд хүрнэ. Сэтгэлийн хат гэдэг юмыг бас одоо хүүхд өгчүүдэд бас нэлээд эзэмшүүлэх шаардлагатай мөн суулгах шаардлагатай мөн гэж харагдж байгаа. Энэ нь болохоор юу гэсэн үг вэ? Сэтгэл зүйн ачаалт таах чадвар. За бүтэлч байдал гэдэг бол ойлгомжтой та бүхэн энэ их өөрчлөлттэй нийгэмд цаашдаа хүүхд бол бүтэлч ээж байж ажил нийгэмд тохиол хүл нийлүүлж явна. Энэ болохоор нөгөө инновац хийх хамгийн суурин. За хариуцлага бол тодорхой. Шударга байдал гэсэн энэ зүйл бол та бүхэнд бас ойлгомжтой ах гэж бодож байна. Хамттай ажиллах. Хамттай ажиллах гэдэг чинь нэг коллаборашн гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ байдал бол монголчуудын хувьд бол бас жоохон дутмаг байна гэж харагдсан юм аа. Нэг нэгэ хүлэн зөвшөөрдгөө санаа бодлыг бас сайн сонсохгүй ийм зүйл байгаа. Энэ болохоор юу гэсэн үг вэ гэхээр олон хүн нэг ажлыг гүйцэтгэл хүчин чармаалтаа оруулаад зовсонтой хүрхийг хэлээд байгаа юм. За эв зохицол гэсэн ийм үнэт зүйл бацчих чухал гэж харж байгаа юм. Энэ болохоор эсрэг талууд бол байж таарна. Тэрний зөв харьцаа зөв нийцлэг олгохтол бол энэ эв зохицол гэдэг үнэт зүйл их чухал юм аа гэж. За бид нар хандлага гэж их ярьдаг. Энэ хандлага гэдэг чинь ер нь үнэт зүйлтэй яаж холбогдож гарч ирдэг юм бэ гэдэг асуудал байгаа. Тэгэхээр үнэт зүйл гэдэг нь бол хүний итгэл үнэмшилтэй тулгуурлаж гарч ирдэг гэсэн. Жишээлбэл би одоо шударга байх ёстой гэд итгэл үнэмшилтэй сэтгэлдэн сүйтсэн хүн бол үнэт зүйл тэр үнэт зүйлийн суурь нь болоод тэр үнэт зүйл дээр тулгуурлаад хүн бусдтай яаж хандах вэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Тийм учраас хандлага бол үнэт зүйл бол хандлагын суурин байгаа юм. Эерэг хандлагтай хүндэл бол сэтгэлээсээ аливаа ажлыг хийж гүйцэтгэдэг. Тэрнээс биш чи сэтгэлээсээ хийгээч гэдэг ямар ч эерэг хандлага хандлахгүй хүний хэлэх юм бол мөрдөн гарахгүй. Үнэт зүйлдээ сурсан хандлага бол хүнийг дандаа сайн л үү, шударга байдал үү, хүлээцтэй байдал руу чиглүүлж яадаг. Тийм учраас хандлага үнэт зүйл бол хандлагын суурь нь болж өгч байгаа юм. За зан үйл гэдэг асуудал байна. Зан үйл гэж энэ үнэт зүйлтэй чи яаж холбогдсон бэ гэж. Тэгэхээр ер нь боловсролын өөрчлөлтийг бол нэг салангат мэдлэг нэг чадвараар үнэлэхгүй боловсролын чанар болон өөрчлөлтийг. Тэгэхээр юу ч үзэж яах вэ гэхээр хүний зан үйлдэл өөрчлөлт гарч ивэл энэ бол боловсролын эцсийн үр дүн юм а. Зан үйлд нь эерэг талын өөрчлөлт гарч ивэл боловсролын үр дүн юм а гэж харж байна л да. Тэгэхээр үнэт зүйл чинь бол чадамжт нөлөөлдөг. Чадамжийн жишээлбэл эерэг хандлагын суурь нь болох юм байна. Ур чадвар
чадвар эзэмшигд бол хэрвээ зүтгэл чармалтай хүн бол ур чадвартай байх юм байна. Тэгэхээр үнэт зүйл гэж юу вэ гэдгээс гадна бид нар чадамжтайгаа яаж холбогдсон юм бэ гэдгийг бол бас их сайн ойлгож явах шаардлагатай. Энд бол хэд хэдэн тодорхойлт байна. Тэгэхээр Германы эрдэмтэн Жон Эшпенбек гэдэг хүн үнэт зүйл бол чадамж гэж байхгүй гэж байгаа. Компетенц гэж байхгүй байна шүү дээ, тийм. Тэгэхээр чадамж зан үйлийн суур нь бол үнэт зүйл юм аа гэсэн юм ойлголт гарч ирж байгаа юм аа. За чадамж чадвар хоёр ямар ялгаатай юм бэ гэж. Бид нэр жишээлбэл хүүхдээ үнэлэхдээ хэлээрээ чадваруудыг үнэлдэг. Энэ сонсох, ойлгох чадвар, ярих чадвар, тэмдэг тэмдэглэгээ ойлгох чадвар гэдгээд ингээд яачдаг. Тэгэхээр чадамж гэдэг бол энэс өргөн хүрээтэй. Тэгэхээр энэ өмнөх багнд байж байгаа энэ чадваруудыг эзэмшиж байгаа явцтай хүүхэд бол ямар байдалтай байна вэ? Ямар сэтгэлтэй, зүтгэлтэй, чармаалтай, өвдөлттэй байна вэ гэдгийг нэмж өгч байж хэлэхэд бол энэ үзүүлэл суулгаж өгөх юм байна. Тэгээд суралцсан чиглэлүүдтэй түүнийгээ суулгаж өгөх юм байна. Бид нар ямар хүн төлөвшүүлэх гэдгээс эхэлнэ л дээ. Жишээлбэл өөртөө итгэлтэй, бүтээлч, мөс чанар сайтай хүн бий болох гэж байна гэвэл энэ чиглэлсэн үнэт зүйлүүд бол бидний үйл ажиллагааны цөмөн болох ийм байдлаар бид нар суралцъя. Үйл явцыг төлөвлөж хөтөлбөр юм аа боловсруулах шаардлагатай байхаа л гэж.